Oh god damn. Энэ араа guys goat ер нь байхгүй болчихлоо шүү дээ. Йоо, би тэгээ эвэртэй болцаараа. Одоо энэ харж байгааз. Тэгээд өсрэлттэй ингээ өндөр өсөрж болдог болсон юм байна. За сайн байцгаана үзэгчдээ, өнөөдөр бичлэгээр тавтаа морил. За тэгэхээр өнөөдөр бичлэгээр хэдүүлээ яг юу тоглох гэж байгаа бэ гэвэл Minecraft-ээр мобын биенээс нь ингээ тулгаалаад аваа явна гэсэн үг. Одоо хэдүүлээ village байлаа гэж бодвол village-ийн хамрыг суулаад ингээ өөртөө ингээ зүүчдэг ч юм уу те. Эсвэл нэг те ямар тач мобуудын ингээ биеийнх нь хулгаалаад тэр тосоо хүчнүүдийг авна. За тэгээ өнөөдөр бичлэгтээ мэдээч хамтран ажиллаж байгаа та бүхний сайн мэдэх, одоо баг мэдэх бах. Букаунда маань байна. За тэгээ олон талаам яриад яах вэ гэсэн газгүй баг сахартай, тэгээ өнгө оруулах, бодог оруулах, дотор жимстэй эрүүл жимсний ундаа гэж явж байгаа. Тэгээ та бүхэн аль хэдийн мэдэх бах. Тэгээ Букава авцсан сууж байгаа ш найдаа. Тэгээ аваг бол тэгээ дараа чимшлэхээр юм уу эсвэл одоо аваад тэгээ угаад үзээрэй за. За тэгээ бичлэгэн дээрээ лайк дараад, тэгээ манай сувагт таньдаг бүх хүмүүсийн хаягаар subscribe хийж дараарай хэдүүлээ 100 к өрөх зорилготой байгаа. Тэгээ олон талаам яриад л гоо бичлэгэнд орцгоё. Let's go. За хэдүүлээ reload үжичих хэрэгтэй байх. За. Оо, go төрчлөө шүү дээ. А энүүгээр нөө маус хоёроо дараад авна гэж юм. Тэгээд хэдүүлэн ghost-ыг авах биш, goat-ыг авах хэрэгтэй юм шиг байна. Ghost гэж. За. Oh god damn. Энэ араа guys goat ер нь байхгүй болчихлоо шүү дээ. Йоо, би тэгээ эвэртэй болцаараа. Одоо энэ харж байгааз. Тэгээд өсрэлттэй ингээ өндөр өсөрж болдог болсон юм байна. Тэгээд shift дараа өсрөнгүүд өндөр fall damage. Oh shit. Тэгээд дараа нь fox олоод ягаараа гэж байна. Ширлэр гэж чинь. За хэдүүлээ азар Fox-ны юунд байгаа юм байна. О, би fall damage авдаг юм шүү дээ. За чи та. Тийм ээ. Guys, би fall damage авдаг юм байна. Тэгээд ер нь. За ийшээ бол зүгээр юу болоо явчлаа те. Оо, тижээд игүй шүү дээ. Оо yes. Би чи тийшээ чи зүхтаад идэг лээ энэ Fox чинь тэрэ. Тэр унтчи, тийшээ чи, тийшээ чи. Унтчих навчи. Yes. Оо, тэр яач вэ? Уй. Зомби болчихсон. За юу энэ толгойтой юм уу? Би за энтэй ороод. Оо, би сүултээ олцсон шүү дээ guys. Look. Үнэний юг. Үнэний биес нэг суулгаас сүултээ олцсон. Яманаас нэг уулгаас нь чи эвэртэй олчтой хурдангууд хурдусад болчих guys. Окей. За дараачих нь болохоор Fox, тэгэл дараачих нь Villager олоод ер нь яагаарэ гэж байна. Villager-ээс нэг юм хулсараа гэж байна. За тэр оронд хэдүүлээ Pokemon-дагаа задлчих. Та нар ч гэсэн авцсан байгаа бол тэгээд задлаарай. За тэгээд үс чинь энэ rune portal чи хоол байдаг лөө. Хоол байдаг юм байна. Цаг байна. Өмд байна. Бараг л full set gold-тай болчих. Аа, энэ mining өмсөн бол болдго юм те. Алгаан өмсөх юм шүү дээ. Окей. Оо, штаасан мах биш ээ. Штаасан мах, штаасан мах. Штаас. Шарсан мах, шарсан мах. Nice. Тэгээ ийш plains biome болоо явцсан. Тэгэхээр ийш юм байх магадлал өндөртэй. Энэ дотор нэг аюу юу cave байна. Ийш өхөрнүүд байна. Тэгээд оо guys, look. Тэгээ бичлэгээ төр зогсоогоод яг одоо лайк дарсан мэн шалгачих. Subscribe дарсан мэн бас шалгачих. Тэгээ лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй subscribe дарчаар, окей. За окей, бичлэгэнд орцгоо. Оо. Хамрыг улгаалсан шүү дээ. Ее. Ее, my hammer. Ее, guys. Sneak and hold emerald. Суучаад emerald бариад нисэрэй гэж чинь. Тийм үү, emerald байхгүй. А every block, одоо бүх block emerald унгаана гэж чинь. Oh god. Oh shit. За nice. Emerald болсон. What the fucking thing юм. Зүг дээш явах юм шүү. Ингээл яваад идэв юм шүү. За дараачих нь зомби гэж назар орой олж байна хэдүүлээ. Зомбиг бол амархан олчих байх гэж бодож байна. За creeper байна. Энд чи зомби шүү дээ. Окей. Оо. Одоо бүх юутай олцсон, зүгээр л Ender Dragon-ыг алчих гинэ. Амар хүчтэй зөгтөг болсон юм шүү дээ. Нэг гарыг хартаа. Oh shit. Зомбины гартаа болсон царай нь юм шүү шүү дээ. Одоо Ender Dragon-ыг ялчих гэж байна. Oh shit. Зомби яа, зомби руу дайраад байгаа юм бэ. За, хэдүүлээ угаасаа бичлэгэндээ амжихгүй болохоор хэдүүл яа. Ender Dragon руугаа зөвхөн teleport л очие. Тэгээд Ender Dragon-ыг алаа юу болдгийг харцгаая. Тэр нь бол Ender Dragon маань ганц зөхиод өгчих бах. Тэгээд мэдээлэл явуулсан sleep тэй болсон байгаа. Энэ доор зогсчихъя. За. Оо, okay. Ender Dragon наалаа бидэрт яг юу өгөв? За, ерөнхийдөө бол ингэсгээ дуусчдаг юм байна mod pack нь. Тэгээд ямар ч зомбины гартай, тэгээд нүгний сүултээ villager хамартай, ямааны юутай. Тэгээд Ender Dragon-ыг авсан ч юу нь бол нэг сүртэй юм юу вэ? What the fuck? Юу вэ? Тэгээд нэг сүртэй юм болсонгүй. Тэгээд имжлэр like дараа, subscribe дараарай. Тэгээд 1500 like хүрвэл энтэй адилхан нэг бичлэг хийн. Төстэй нэг бичлэг хийн. Тэгээд дараа дараа бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. Тэгээд пока пока, вастрон байлаа. За, тэгээд peace out. Bye.